За сайн мэцхан хүмүүсэгчтэй өв соёлын зэдэг нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэр Монгол хүн өмссөн дээлэндээ эзэн байх нь хамгийн дээд гавьяа юм а гэж өвдгийг хэлсэн үг шиг хүний өмсдөг тэрлэг дээлийг урлна гэдэг бүсгүй хүний тэр дандаа уран хүний хамгийн дээд тэнгэрлэг бас оюухан байж тэр сүмбэн хуруугаараа сайхан утас зүй шаглаж сайхан өмсгөлийг уралдаг баг. Тэр дандаа өнөөдөр манай нэвтрүүлэгд бол Монгол сайхан өмсгөл дээлэн уралдаг урлаач бүсгээ хүрэлцээрсэн байгаамаа ингээд. Амар фэшн салууны үүсгэн байгуулагч захирал мөн загвар зохион бүтээгч амар жаргал хэмээхийн уран сайхан бүсгүй өнөөдөр хүндэтгэлийн хамирт байна заларсан байгаамаа. За сайн байна уу? Сайн байна уу? За тарган тавтай сайхан үйлчж байна. Өө сайхан үйлчж, сайн үйлчж байна. Өстө нэг дөрвөн хилдэг харилцаа ирж юм шиг сайхан хэлж байна тийм ээ. Аль нутаг ус хэлээ нэр? Өрөнгөө аймгийн хар орон сум. Өөрийн сайхан хүүхнүүд ажил төрөлд гавшгаач ааш өрсөйтэй. Эхнэрийн болгоод бол дээшээ тэмүүлэх мандан бодрол гэж ярьдаг үстэй те. Танай аймгийнхныг. Тий. За тэрлэгдэл урлаад л одоо өөрийн гэсэн амуур фэшн салоноо бий болгоцсон ингээд одоо явж байгаа шиг байна. Хэр амжилттай явж байгаа шиг байна. Өө ер нь ажиг шүү. Өөрийн чи яг амраа гэдэг хүний шаглаа оёо гэж байдаг гэсэн хээ явуулц гэж. Тухайлбал ямар шүү вэ? За би ерөнхийдөө бол өнгө тооныхоо хувьд гэж ярьдаг шүү дээ. Одоо өнгө тооныхоо хувьд бол ер нь жоохон эртний талдаа хуучин байгалийн талдаа сонгох. Тэр талын маань сонирхдаг өөрчлөлтчнүүд байдаг. Тэгээд тэрэн дээрээ болохоор ер нь л дандаа тийм ер нь даавга амьлуулах тий даавн дээрээ эсвэл зурах эсвэл одоо хатгах одоо тэр чиглэлээ илүү их одоо гар ажиллагаа гэсэн үг шүү дээ. Бусдаас нэг ялгахсан тийм мэдээж тиймтэй байж ич л өөрийн гэсэн уруу ухаанаа одоо гарах ёстой л гэж би боддоо шүү дээ. За мэдээж хүмүүс бол зөвхөн нөгөө энгийн одоо байгаа тий загваруудыг одоо зарим үйлчлэгчтэй хэдэж шүү дээ. Энд нэг тийм загвар айгуугаа ярагдчихээн. Би энийг хийлгмээр байна гэсэн хүсэл тавьдаг тий. Тэгэхээр магадгүй тэр хүнтэйгээ ярилцсанд би заавал тэрэн дээр нэг өөрчлөлт өөрийнхөө ямар нэг юмыг заавал шингээх гэдэг шаардлага байна. Тий, ер нь санал тавина. Заавал санал тавина тий. Тэнгүүд тэр хүн хөдөлгөөн зөвшөөрөлт би өөрийн гэсэн одоо нэг донж маягийн заавал тэрэнд оруулж ижил миний санаа амардаг шүү дээ. Тэгэхгүй хүний юмыг дуурайж хийх жоохон тийм л дээ. Тэглүү тийм үйл бодолтой гэсэн. Тэглүү яах вэ? Өөрийн гаргасан тэр өнгө төрхөөрөл урлна гэдэг чинь өөрийн чинь одоо хойштой үлдэх тэр том өв шүү дээ тий. Тэр дандаа яг үндэснийхээ тэрлэг дээлийг урлна гэдэг босод зүгээр энгийн тэрлэг хийхээс хэцүү юу? За нэг хайхтар хэцүү гэх нь цаашаа ер нь бол тийм сонирхолтой илүү одоо тийм юу гэдэг одоо бүтээл басныхаа дараа маш их тийм сэтгэлийн таашаал өгдөг гэж би боддог. Загвараас өөрөө зохион бүтээдэг. Тий. Загвараа бүтээхдээ яг эртний одоо түүхий зураг энтрээ судлах уу зүгээр өөрийнхөө тархиндаа ингэ сайхан бясалгаж агаад зурж агаад хийдэг. Ерөнхийдөө бол мэдээж ямар ч хүн болол ямар нэг юм хараад тий сэтэл авах. Тэр чинь бол одоо хүний нэг тэрийг цааш нь яаж хөгжүүлэх гэдэг чинь бол хамгийн чухал асуудал шүү дээ тий. Магадгүй одоо нэг хоёр өнгө одоо миний хувьд болохоор нэг тэгжсэн байхгүй юу? Одоо оюутлын машин ингээд амар байдаг шүү дээ. Тэр дамартай улаан шараад өнгөтэй цэнхэр өнгөтэй тийм хоёр утас зэрэгцээ тавьсан байсан чинь тэр хоёр өнгө надад амар гоё харагдсан. Яг тэр үед тэр хоёр утасны л яг тэр өнгө нь үнэхээр гоё улаан шаргаал цэнхэр өнгө хоёр аюу зөгцдөг. Тэгээд тэр чинь ерөнхийдөө бол нөгөө бурайд Хинтээ аймагч нь бурайдууд ер нь ихтэй шүү дээ. Тийм тэнгүүд одоо би бодохгүй юу Хинтээ аймгийнхан чинь одоо тий ямар өнгө тооны хувцас өмсдөг үлээ ер нь улаан шаргаадаа ээлэндээ дандаа тийм хэмжээр оруулсан байдаг. Цэнхэр дээл хувцас бурайдууд. Тэгээ би тэрийг бодонгуудаа тийм өнгөтэй хувцас хийвэл гоё юм байна гэж бодоод тэгээ тэрийг хийж аваад баг 2-3 өдөр хийсээ би тэр дээлийг. Тэгээ тэр дээл маань за нэг 70 гарan зөвхөн дандаа 90 шилвтэй. Нэг ч им шилв байхгүй. Тийм дээл уралжсэн. Тэгээд соёлын төвөөрөнд очиж тэр арын фонд суучсан одоо. Тэгэхээр хүн одоо юу гэдэг чинь одоо хин нэгэн хүн надад ингээд би ингэж гоё харагдмаар байна. За энэ талаараа ингэмээр байна гэж хэлсэн тохиолдолд би тэрийг бодож иж тэр загварыг гаргаж шууд ингэ хийждэг юм байхгүй шүү. Тэгэхээр тэрийг би яаж ургуулсан бодох вэ? Би унтчихаал ингээд өглөө гинт ингээ амар эрт өөрөөс сэрдэг. Тэгтээ ингээд унтчихаач шгүй ч өрөөнд ингээ бодож байхдаа ингээд бүх загвараа гаргачлаа. Тэгэл би босоод л амар тийм эрт босчдөг. Тэгэл босоод л гялс зурж аваад тэр өдрөө гялс тэр бүтээлээ хийх хүсдэг. Ер нь тэгж л гардаг та. Монголын тэрлэг дээлний түүхийг 3 ангилдаг гэж би нэг сонсч байсан. Их Монгол улсаас 17 дугаар зууны хүртэл. Тэрнээс хойш Манжи үе гэдэг. Манжууч одоо Монголыг эзэлсэн
өмсөх тэрлэгнээс нь авахуулаад хэлэх үгийг хүртэл өөрчлөх гэж Монгол байхгүй болох гэж их олон бодлого яваас тийм ээ. Хэлгүүд хийсэн шүү дээ. Тэр нь монголчууд ялагдаагүй. За гурав дахь нь болохоор хувьсгалаас хойш гэж ярьд юм билээ тийм ээ. Ингээд тэрлэгдэл өмсгөлийн загвар өөрчлөлт ирсэн юм алгаа тэрлэгнээс авах. Тэр үед 17 дугаар зуунд манжууд монголчуудыг одоо төрийнхнийх гал голомтын хүртэл одоо айл өөрх айлд бол мандан бадрах галын хүртэл хэрэгээр мануулах гэж үтсэн тийм. Тэр энэ өндөр гензанозар тэгвэл тэр хэрийг чинь бүрэг дээр даруулж игээд эхнэр хүний тэрлэгдэлийг одоо тэр сайхан бүрэгдийн ерөөдөө тийм хэлбэрт оруулсан гэж ярьдаг шүү дээ. Мал тийм чи мал болгох чигээд одоо ханцуугийн хүртэл нудрахыг нь эргүүлээд л тэрийн тэгвэл Монголын өв соёлын баялагийг те хадгалах 50 лангийн мөнгөний бий болгох чигээд нудрага дахиад өөр болгоцсон. Иймэрхүү бэлэгдлүүд их яваад байдаг. Яг тэгэхээр өөрийн чинь хийсэн хувцсанд яг энэ шиг юм сайн сайхны мандан бадрахын бэлэгдэл болсон оёо, шидээс, хаваас, өнгө, хээ гэж байдгүй. Мэдээж бид нар ч бас түүхийг судлан тий. Одоо түүх ярьж байгаа хүмүүсийн тэрийг сонсон тий. Тэрнээс би юуг нь одоо өөрийнхөө хувцсанд тусгах вэ? Юу нь одоо эвтэйхэн байх вэ? Одоо орчин үед бид нар одоо амьдарч байгаа орчиндөө болохоор штэ тий. Залуучуудыг олон бид нар чинь одоо өв соёл тээгч гэж явж байгаа штэ. Тийм учраас тэр өв соёлыг тэгээд аль болох одоо олон хүмүүс хэрэглүүлэхийн тулд тий залуучуудыг одоо зөв чиглэл рүү оруулахын тулд хүн болгон одоо ийм дийлийг тэр болгон өмсөд явдаггүй залуучууд тий. Тэнгүүд хүмүүс аюу гай юм хийж штэ тий. Тэрийг одоо күр техник материалтай болгоод тий одоо ингээд өдөр тутамд нь өмсүүлж тэдрийг өмсөх гэдэг тий. Зөвшөөрөл үүсгэх гэдэг штэ. Тэрэн шиг би бас одоо нэг хувцсандаа юу гэдэг чинь тэр хувцсанд одоо үлгүүр байх хэвээр тий. Карма одоо байх хэвээр гэдэг ч юм уу тий. Тэр бүх юм гарт нэвтэйхэн байх хэвээр үнэхээр биелэгтэй байна уу? Эсвэл малгайтай байх уу? Малгай их юм бол тэрийг би Европ малгай дуурахгүй айл болох дандаа дөрвөн талтай тийм аль л Монгол одоо сампин орсон ч гэдэг юм уу Монгол хэв шинжийг дуурайсан байх ямар нэг юм орж иж Монгол гэдэг хэв шинжийг тэр залуучуудад одоо мэдрүүлэхийн тулд тэр бол миний үүрэг ер нь цаанаас ингээл би тех ёстой ч юм шиг тийм үүрэгтэй ч юм шиг санагддаг байхгүй тэр дундаа магадгүй тэр хувцсыг хэрэглэж байгаа улсууд донд яг өв соёл түүхийг мэдж байгаа яг мэдрээд эхэлж байгаа улсууд тий одоо юу гэдэг чинь одоо сур харваны улсууд байна тий тэнгууд нөгөө нэг морд харваны энэ хүмүүс маань маш их гоё хувцснууд өмсдөг болсон шүү дээ одоо намнагийн дийлнүүд ихт ч үнэхээр тэр морин дээр үнэхээр л зогцсон гоё дийлнүүд байдаг тэгээд үндэсний хэмээг бас алдаагүй тий алдаагүй тэрийг гэхдээ одоо нөгөө түүхээс тэдэр улбаалсан тий тэр загваруудаас бүгд ингээ харж тэрний санаа авдаг тий одоо юу гэдэг эртний Монгол хийсэгт чинь тэр түүхийн олдурын тэр дийл ямар байсан тэрний санаа авч хийсэн яг тэрэн шиг би ч гэсэн бас за хаана юу байсан юм бэ те яавал эвтэйхэн байх юм бэ одоо үнэхээр гар өрөхөд чөлөөтэй байх уу яах вэ те магадгүй би морь унахад яах вэ одоо жишээ нь хэд чинь сүүлийн үед ихэд нөгөө жоромор гэд те жороморны уралдаан мэдлэг явах жороморны клуб гэж байд юм байна тэдний хүмүүс болохоор дээр үед тэр жоромор гэдэг бол үнэхээр одоо сайхан их нэртэй одоо хүмүүс тийм жоромор худалдаж авч идэг. Одоо тий бенз авч өгж байхдаа ялгаагүй зөөлөн явдалтай морь худалдаж авч өгдөг байсан байна. За морь унахлаар хүний бие чанга байдаг. Тэр үе дээр үеийн хатад айгүй сайхан байсан байна тий. Энэ түүхийг надад яриад тэнгүүтээ одоо 60 морин дээр өмсөх тийм сайхан хувцас хийлгэмээр байна. Уралдаан болоод бид нар өөрсдөө гэсэн клубийн хувцастай болгоё гэсэн санал тавилаа. Тэрийг ингээ бодоод нэг л их тийм санаанд орж ирэхгүй. Тэгсэн чинь тэдний хүсэж байгаа юм нь болохоор одоо нөгөө яг нөгөө Европын морины уралдааныхын чинь өмд цамц жакет тий. Тэгээд кальпитэй өмдтэй урт түрүүтэй гуталтай байдаг шүү дээ. Тиймэрхүү л баймаар байна. Тэгтээ жоохон Монгол хэм маяг оруулчихъя гэдэхгүй юу. Тэгээ нэг бууж өгөхгүй би тэрийг нөгөө нэг ингээл хийхгүй л яваал. Тэгээ 2-3 сар болоод явж байгаа. Тэгэл орж ирэхгүй л яваад байсан шүү дээ. Орж ирэхгүй л ясан чинь саяхан яриад за одоо энэ 26 тий 11 сарын 26-нд ингээд бид нар ингэхэр боллоо маллаа гэд ярингуут нь би тэр 60 морийг би унал яах вэ тий би хэрвээ өмсвөл яах вэ би ямар хуц өмсөх вэ гэ өөрөө төсөөлө бодсон. Тэгээд би тэр 60 морин дээр нэрээ морь унахад би надад юу саад болох вэ би яах вэ өвөл унахлаар дудаахан байх уу яах вэ миний хормоохот яах вэ их үү бүгдийг боталцаад нэг загвар гаргасан. Тэгээд нөгөө хүндээ ингээд уцаар хэлэхгүй юу тэгсэн чинь нөгөө хүн чинь би харьяа гэхлэн чи богинохон загвар л гэсэн би уртыг хийсэн чи хараад бүр гайх байхаа гэсэн чи үгүй би хармаар энэ гэхдээ урт дими байхаа гэхгүй юу тэгэхээр нь за яг дээр үе хатад үнэхээр тийм 60 морьтой хаттыг харъя гэх юм бол
нэг ийм л гоё байх гэсэн бол би бодохгүй юу. Тэгсэн чинь тэр болохоор нөгөө Колумби уралдааны зориулттай яг Европчсан юм шиг тийм санал тавиад байдаг. Тэнгүүт нь би эргэтэйг нь яг жакет тийм өмд хий даа гэд тэгээд хийгээд өргөхэд нэг зураг авалт хийсэн. Тэгээд би морин дээр өөрөө тэрийг унж явсан. Гадуур дээлтэй хөрөмтэй малгайтай. Би үнэхээр дараагүй үнэхээр гоё байсан. Морин дээр мартахад яах вэ? Одоо хормохтой ороох уу яах вэ тий? Одоо яг энэ загварыг л энэ өмссөн байгаа загвараа өвлийн маягаар хийсэн гэсэн. Тэгээд гадуур хөрөмтэй. Тэгэхээр мэдээж морин дээр мартахад тэр хормоод тэглэхгүй тий? Тэгээд хүүтэн одоо улирлж явж байгаа болохоор би яаж одоо өөрийгөө хамгаалж тэр хуцаараа өөрийгөө дулаалах уу? Тэр л талынхаа амийг би бодож тэрэндээ шингээж авсан гэсэн. Тэгэхээр тэр болгоныг хүн одоо яад чи одоо бидний тийм одоо мэрэгжил маш сонир штэ. Одоо өгдөг чи хүн нэг тийм хийгээд өгөөч гэд нэг хүнд захиалахад одоо тэд нар мэдээж сэтгэлээсээ л хүн болгон урчууд хийдэг баг. Гэхдээ хувцас гэдэг бол тэр хүнийг маш гоё харагдуулах хэрэгтэй тий. Магадгүй тархан хүнийг жоохон дургай харагдуулах хэрэгтэй ч гэдэг юм уу. Мөр муутай хүнийг мөртэй харагдуулах хэрэгтэй ч гэдэг юм уу. Тэр өөрөг ороод одоо тэр хүн ямар харагдах вэ? Тэр өмсөд талан тараад үнэхээр гоё харагдаад тэр хүн таашаал аваад баярлаа гэж хэлэх. Тэр мэдрэмж нь үнэхээр гайхалтай. Тэрийг авахын төлөө би ерөөсө бүх зүрх сэтгэлдээ зориулдаг гэсэн үг шүү. Тэгэхээр дээрийн хүмүүс ч гэсэндээ тэр дээр үеэс уламжиж ирсэн хувцас дандаа тэр авахтайгаа тий ойрцсон маш тийм амархамж гэдэг юм уу одоо эсвэл хөвтэйхэн гэдэг юм уу тэрэндээ зөгцсөн хувцснууд байсан байж таараа. За тэгэнгүүт тэр нөгөө манжийн үед одоо тэр хувцсны өөрчлөлт орсон тий одоо зах ингээд ийм номон захтай байсан бол өөрөө ч ингээд босоо захтай болсон. Нэрэл одоо манжийн кинонуудыг харахад дандаа ийм захнууд байдаг. Тэнгүүт зарим хүмүүс үзээ яддаг шүү дээ. Би ийм зах өмсөхгүй. Би энэ номон захыг л өмсмээр байна. Номон зах гэдэг нөгөө нэг гэртний Монголд юу лээ? Чахлангийн нөгөө нэг эхний юу чи номон зах гэж ярьдаг болсон шүү дээ. Тэгэхээр гоё. Тэгээ тэнгүүт ийм захыг өмсөхгүй. Би энэ босоо зах зүй ерөөсөө манж зах юм байна надад ургуцдаг тий. Тэнгүүт зарим нь болохоор хитрхи ингэж туйлж болохгүй. Би Монгол цахаа өмснө гингүүт энийг Монгол болгочиход байгаа. Айл алын дөрөв би Монгол шүү дээ тий. Монгол. Гэхдээ тэр нь болохоор соёлын урсгал тэр нь буруутах юм байхгүй. Тэрийг манайхан бүр ингээд соёл олгоод үнэхээр урлаг болгоо хөгжүүлсэн байна. Тэгэхээр тэр яалтчгүй түүхэнд битгэж байгаа учраас тэрийг үүсэх арга байхгүй. Магадгүй тэр үзэл бодол тийм байсан шүү гэдэг хэлчингүүт хүмүүс буцаад тэр нөгөө нэрээ эртнийх руугаа ингээд сэтгэлэн татагтаад яваад байгаа нь бас зөв л гэж би бодсон шин. Зүг байх яг уу? Тий. Ерөнхийдөө бол би одоо яг ингээд хувцс руу ороод тий ингээд түүх мөх ингээд хараад эхлэнгүүт байна шүү дээ тий. Нэрэн одоо Монгол улсад ирэхэд тий одоо манайхан нэх ингээд тийм баримл барьчвал ингэж жуулчдыг татна. Энд энийг ингэчүүл ингэж жуулчдыг ингэж яриад байгаа шүү дээ тий. Ер нь бол үгүй гэж би бодсон. Хэрвээ яг үнэхээр жуулчдыг татсан тийм үнэхээр эртний гоё гот болыг гэвэл хүн болгон Монгол хувцастайгаа байвал тэр үнэхээр гайхалтай. Хүмүүс шүү дээ манай. Юун дээр цагаан сурлахаар Монгол хэлсэн. Наад бол өөрсдөө биш байхгүй юу? Төр хугацаа. Байгаль юм шиг юм уу? Тий. Одоо нөгөө нисхамсны буудлын дээр буухад тий тэр үүсгэж нэгээл Монгол загварын нэг тимтэй байж байгаа. Тийм тэгвэл үнэхээр тэр одоо хүмүүс бүрстэ бишрээд ингээл хаа явсан газар шашгаж зураг аваад байх болоо гэж би боддоо шүү дээ. Сахалаг хамбын хини шаглаяг тарон саран орагулж оглзарах сайхан чиний савхан хороо. Тэгтээ одоо бид нар ингээд юу гэдэг чи би ингээд үнэхээр өөр газар байж байгаа тий одоо юу гэдэг чи урд байж байгаа ч юм уу ингээд Монголдо ирэхэд яг л би урд явж байгаа юм шиг бүх хүмүүс тийм хятад одоо юу гэдэг чи Европ хувцастай. Тэгэхээр би Монголд байна уу одоо гадаадд байна уу гэдгийг нэг тийм ялгарх юм байхгүй. Ямар нэгэн объект дээр ч юм уу ямар нэгэн байгалийн үзэлтний газар очиж ярилцж ижил тэрийг мэдрэх юм шиг. Миний ойлголт болохоор тийм би тийм болоосаа гэж хүсдэг ч гэх юм уу. Тийм. Хувь урлаач хүнээд бас нэг хийж байгаа тэрлэг дээлээ те нийт монголчуудаар өмсвөл сайхан шүү дээ. Монгол төрлийн өмсгөн монгол хүн шиг сайхан юм хаах вэ те. Түүхэнд хувлын хаан хувцсны талаар хуульчилжсэн анх. Дараа нь мөнх хаан ч гэсэн бас нэг хувцсны монголчуудын үндэсний хувцсны талаар хууль гаргаж ирсэн гэдэг те. Одоо бол даяарчд өөрөө чи ирж штэ ингээд урд байгаа юм шиг өөр нэг дандаа европцсон хувцастай. Тэр дундаа сүүлийн хөвгүүч одоо те багтсан юм шиг өмд самцтай охин юм шиг ингээд ялгагдахгүй яваад штэ.
Ялч орчинд тийм болгоц юм чи тийм болохоос ураар баг. Тэгэхээр ингээд яг үндэсний хувцас өмсдөг өрөөлдөг бас хүмүүс байна бас ингээд тийм урагтчдээс гулаа сайхан байна. Тэгээд нэг үе бодвол бас монголчууд маань үндэсний тэрлэг өмсдөг болоод байна. Тий. Цагаан сар наад морьс үе одоо өмсдөг болж байна. Өвлийн цагт оргон дотортой дээлээ өмсөд байна тий. Дөрөв ярьснаар тэр тэрлэг дээлийн загвартай күрдэг өмсөд байна. Энэ бол бас амжилт л та. Тий. Тэгээ манай монголчууд ирдэг шүү дээ. Мандах төрийн малгай, дэвжих төрийн тэрлэг тийм ээ. Дээл. Бүтэх төрийн бүс, тулах төрийн гутал гэдэл. Өмсгөлөө өөрөө ингээд төрийн хувцас болгоцсон байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр өөрөө чинь хувийн урам одоо энэ загвар зохиомтой гэж Монгол үндэсний тэрлэг дээлээ уралдаг хүний хувьд энэ даяарч байгаа үед яг өөрөө чинь саяны ярьснаар бол баг үндэсний тэрлэг хувцсны хууль баймаарч юм шиг санагдлаа л да. Тэгээ сая нэг ануужийн гишүүнээс нэрсэн намар нэг яриад өнгөрсөн. Тэгээ дарагчлаа зайлээ тий. Үгүй байхгүй юу. Ер нь бол тий. Ануужийн гишүүний гаргасан санаа зөв. Өөрөө тэгээд уралдаг хүний хувьд энэ ер нь бодол санаа ямар вэ? За яг хүмүүс ингээд ануужийн талаар янз бүрээр ярьдаг тий. Хийх юм уу гайл гээл яах шиг байна. Тэр яг л мэдээж ер нь бол тэр нь туйширж ясан тий. Монгол төрөлхтний 100 их юм дээр ямар гоё үлгэр жишээ тийм гоё хөөхөн бэ тий гоё юм ярьдаг бай. Гэтэл тэнд байж байгаад мэдээж улсын их хурлал сонгогдсон мэдээж өөрийнхөө мэддэг зүйлийг яагаад тэнд ярьж болохгүй гэж ер нь бол тий. Тэр бол ярьсан. Бодлоо эдийн засаг ирээд явах юм шүү дээ. Тий ингэх хэрэгтэй байхгүй юу? Улсын хурлын гишүүн гэхлээр заавал тэр улс нийгэмд холбоотой одоо тий өөрийнхөө мэдгүй юмыг судалж амжихгүй тийм хугацаа байсан. Тий тэр хооронд одоо ингээд намрын чуулган сонгогдлоо тийм боллоо гэж гараад ирсэн. Мэдээж мэддэг юм ярих нь зөв. Одоо тэгхгүйгээс болоод эрүүл мэндийн сайдыг сая ингээд шүүмжлээ тий. Мэргэжлийн бус улсууд ингээд тийм одоо сайд болсноос гэл ингээл буруу юмнууд гарч ирээд шүү дээ. Тэгэхээр тэнд дотор мэдээж 76 дотор тэрийг ярих хүн байхгүй байсан бол тэрийг мэддэг нэг хүн байгаад яагаад байхгүй байж болохгүй гэж. Гэтэл одоо нэг батулгыг одоо нэг луу хийтэй бүс бүсчлээ гэдэг наадмаас л баах юм байна. Лууг яхав дэ хаттуу шүтдэг болохоор тэрийг одоо монголчууд яг үндэсний үзэлтэнгүүт үзий яддаг. Луу бол штэ ингэдэг штэ. За хаттын тэр зураглал дээр болохоор 4 үлдэл луу байдаг тийм үү төрслөл дээр. Гэтэл одоо Уурхай аймгийн нэг хар харан сумд нөгөө музей байгаа штэ. Одоо тэнчэнээс нэг Туркийн ухаад тэгээд нөгөө газар руу орсон юм нөгөө гүн газар дор байгаа тэр хот дотор лууд хотыг ирээд. Тийм лууд хот. Тэнгүүд ингээд шатаар доошоо уруутахад тэр шатны хан дээр нэг талын хан дээр лууны төрслөл байсан. Тэрийг гаргацсан байсан. Тэр 2 хүлтэй луу байсан. Тэгэхээр тэр төрслөл гэдэг яг монголчуудын өнөр тэр одоо юуны үлгэрийн амтан гэж зурж ирсэн яг тэр 2 хүлтэй дуу бол нэр байсан юм шиг надад санагддаг. Одоо ингээл жавхланг тэглээ гэж ярьдаг те тэр зөвл ахгүй тэгжээж ингээ монголчууд бүр амар ингээ нэг өвчрэг болж тэр монгол хувцсын талаар бүр улам хүчтэй ярьж улам одоо нэг өөрсдөө анхаарлын төвд оруулах хэрэгтэй юм байна тий бүрлэх тий тэгж яах хэрэгтэй ахгүй тэгэхээр анууч нам дарагдаж ас болохгүй л гэж бодчихно тий тэрийг ярих л хэрэгтэй зүйл ахгүй тэрлэг чинь техникүүдээ тэгэл дибл тий дибл одоо яг тэр нь болохоор монголч юу галигаар гэж хэлээд байна уу галигч дибл гэж үуч тэгээд дивжих төрийн гэдэг байгаа шүү дээ. Тийм. Тэрлэг дээл өмссөн гэдэг явж хахад ямарсан доороос гэж бөөрнөрөө даарахгүй бүсэл чинь. Тийм. Дотор эрэхтэн морин авж хахад зайлагдахгүй. Тийм одоо юу гэдэг чинь хамгийн эртний тэр 13 дугаар зууны үеийн тэр одоо түүхийн тэр хувцсыг харахад тий эрэгтэй хүмүүсийн хувцс нь эмэгтэй шиг юм тайлтай байсан шүү. Тэр одоо хүнийг алдар дээр тийм байна тий. Тэгээд байгаа. Бэлхээсээр ширээстэй яг л ийм X хэлбэртэй дээл байгаа байхгүй тайлтай. Эрэгтэй хүнийг тийм байсан. Чавгаасан тий. Гэтэл тэр хаттын дээл гэдэг бол магадгүй дотор дээл бүсдэл байсан баг. Гадуур нь заавал ийм нэг нөмрөх тий сул ингээд хувцастай байдаг тий. Ингээд нөгөө бариулдаггүй. Одоо японочууд ингээд амар барьсан дотороо бариу гамш олон юм давхарлаар тэн дундаас нэг нарийнхаа хүүхэн гарч ирдэг үсттэй. Тэр шиг монголчууд гэсэн тийм байсан баг. Гэтэ гадна талын тэр нөгөө өөжийг болохоор ер нь бас хэрэглээтэй холбож тайлбарлсан байгаа байхгүй юу? Тэгсэн чинь одоо хатан хүн мэдээж хүүхдтэй л холбоотой учраас хүүхдээ тэр дотор одоо морин дээр ингээ хаваа суухад тэр ил дүүрээд явахдаа ингээ сайхан ороочих юм шүү дээ. Тийм ингээ ороод явхад тэр хүүхд одоо нөгөө хэрвээ би ингээ чихээс юм нарийнхан дэлтэй байвал хүүхдээ хаана орох юм бэ ямар хормоогоо ингээ оролтох нь шүү дээ. Нэрээ магадгүй юм даа л гэж бодож байгаа. Тэгээд тэр эрэгтэй хүмүүсийн дээл тийм байсан нь тэр үеийн хүмүүс ямар сайхан тий би хатаа хүмүүс байсан. Би одоо тэр супер гэдэг байгаа би хаатай хүмүүс л тэр гуцыг өмсгөр гоё харагдаж байгаа юм тий. Ер нь л тий. Тэр яг хүнний олдураас одоо манай морьт харууныхыг өмсөд байгаа тий. Тэндээс тэр намнагийн гаргасан дээр. Тэгэхээр нөгөө нүдэндээ тасаагүй хүмүүс жоохон палач харагдаж байна гэдэг ба шүү дээ. Тий.
Тэгээ Тэгээд одоо ер нь нөгөө бүсэд морь унахгүй зүгээр явсан байгаа болохоор тэгэхээр харагдаад байна. Палач гэдэг байгаа шүү дээ. Араас нь харж ирчээд. Тий. А нэр чинь яг нөгөө бас нэг өмсгөл зүйл нөгөө бүтгэгдэрийн бүс гэдэг шиг бүс ингээд бас нэг жудагтай хэрэглэнүүд байгаа даа хэл та. Тий. Одоо тэгтээ бас тэр тэрлэг рүү их орж шүү. Тий. Ерөнхийдөө ихэд одоо ингээд санал тавьж байгаас зөндөө байгаа тий. Одоо нэг морь тарван дээр байгаа улсууд чинь хамтраад ажиллаад ийм дээл хийя тэгээ ингээд би ерөнхийдөө бол судалгаа хийж л байгаа. А тэгээд тэр надад сонирхолтой. Би ингээд нэгэн хэвээ юм ерөөсөө хийгээд чаддаггүй. Заавал тийм шинэ юм гаргаж санаа амард. Тэрийг хийж өөртөө туршиж үз өөрөө өмсөж ямар харагдаж байгаа харж иж л миний санаа амард шүү дээ. Урлан гэдэг үл яалчгүй л ураханаас гаргаж өөрөө үлгээ гараараа дамжуулаад нүд ухаан сэтгэл бүх юм оруулаад баг ихийн цагаас өгөөж шингээж бас уралдаг байх тэрлэгдэл. Тэгдэг бах та. Тий одоо Болтоотор гэдэг нэг залуу гэдэг чинь нэг морд харваны. Орон тоглолт чинь нэг юу байгаа шүү дээ. Тий одоо сая Австрали байж байгаа сайхан ирсэн. Тэднийх нөгөө санал тавиад одоо нэг яг бүр язгуур одоо эртний олдуурын дээлэг яг тэгэр чигээр нь хэлэх тийм санал тавьсан байгаа. Тэгээ би ерөнхийдөө бол бодоод петролоо бэлдээд тэгээ юуг нь яах вэ гэл. Тэр чинь нөгөө зээгт намдаар хийх байхгүй юу? Зээгт нам бол одоо яг би чинь нэг ардын урлаг судал салбараар төгссөн болохоор зээгт нам бол хатмал бүгдийг судалсан болохоор тэр болгоныг шингээж хийндээ л гэж би бодчих. Сэтгэл байгаад угаасаа тэгээд хүний хийж байгаа юмыг хэн өнгөл харж тусгаж авдаг л да. Амар салооны үүсгэн байгуулагч захирал загвар зохиомтойгч амраа манаас одоо дэлхийд Монголын дуу хоор одоо жинхэнэ нэг бит бас те одоо хархираа хөөмө бүгдийг нь одоо сурчилж байгаа хүн хамтлагийн бас тэрлэг дээл нь орлоод байгаа. Тийм. Хүн хамтлаг нь бас саяхан YouTube-ээс Монгол хамтлаг 1 сая дахь одоо нөгөө захиалагчтай боллоо гэдэг бүр Монгол хамтлаг шүү дээ. Гэт бүр ингээд одоо нэг тусгай өргөмжлөн тэр бас шагнал тиймэрхүү юм аваад байгаа. Тэгэхээр хүн хамтлагийн бас тэр сайхан одоо өөрийн чинь өмс одоо уралсан тэрлэгээр хүн хамтлагийнхан Монгол улсын тэргүүнээс Чингис хаан гадаж авсан тийм ээ. Гоёод. Сайхан л одоо ингээд өөрийн чинь тэрлэгийг юмсан залуучууд дэлхийд одоо Монголд хураан бахаргаж одоо сурчлаа явж байгаа. Хүн хамтлагийнхантай хэрхэн нэр одоо ингэж бас тэрлэг дийл нь урлах болов. Би ерөнхийдөө бол нөгөө нэг 2 жил шахуу 2 жил гарan өөр Монголд очиж ажилласан байхгүй юу. Тэгээ өөр монголчуудаа баг 2 жил шахуу тий намаа ингээд таньдаг хүмүүс маань тий энэ чи одоо өөр монголчууд ирж ингээ өөрчлөлдөг шүү дээ бид нар. Тэгээд намаа ингээ урайдсан тэгээ буурсараад би өөр Монголд эхлээд 1 сар гэж очиод дараа нь 3 сар болоо дараа нь жил болоод ингээд нөгөө явуулахгүй байхыг л бодсон шүү дээ мэдээж. Тий. Тэгээд өөр Монголын яг авах шин дээр байсан байхгүй. Тэгээд нөгөө тэнд ингээ ажиллаж байхад одоо яг тэр одоо хүн хамтлагийн тэр Хүннү фэшн гэх компанид болсон шүү дээ. Тэр компани одоо бокс брэнд шүү дээ. Бокс брэндийн гана гэд манай найз. Тэр найз чи өөр нөр Монголд те ингэж урахана ингэж юу ах хүн бишээ. Чи юмаа хиймээр байна. Би ингээ айгүй гоё юм хийж гэн. Хүн хамтлагийн ингэсэн тэгсэн гэл ингээл надад яриалсан. Тэгээд би тийм үү гэж явж байгаа. Дөнгөж ирээд удаагүй байсан чинь одоо нэг хэнийг жаяг дагуулж ирсэн байхгүй юу? Одоо нэг дуучин залуу тийм. Тэгээд жаяг дагуулж ирээ. Тэгээд жаяа уулзаад миний юмнуудыг үзээд тэгсэн гэдэг. Үнэхээр гоё юм ихч байна. Үнэхээр таны хийсэн юмнууд бол таалагдчихэв. Би тэр танаар дэйлээ хийдгийа. Ингээ та хизээ ирэх юм ирэх үү гэл. Тэгээд нөгөө цаг тавуулчаад тэгээд тэгсэн чинь тэгдэг байхгүй юу? Даашка харна яагаад юм өөр салаа малунаар хийлэхгүй хинж танихгүй ингээ хүн дээр очих байгаа юм бэ гэдэг нэг тиймэрхүү одоо юм хэлсэн шүү. Гэхдээ би аль болох л тий одоо продюсераа дагуулад ирнэ гэдэхгүй юу. Тэгэхээр би ер нь жоохон имээ штэ тий. Тэгээ бодож исэн чинь нэг өдөр хөдөөнөөс манай найзууд тий ах トゥ нар ирээд бид нар нөгөө 2 таргаар хорхоо хийгээд байж байхгүй юу.
Тэгээд ээжсэн чинь гинтэн жаа яриад. За амраач та би тэд бүгдээ очлаа шүү гэд. Эсвэл нөгөө хөгжимч гэсэн залуу. Көөпс жокер макро төр гэлсэн. Хордлуулаад гадаа хүрээд ирдэг байхгүй. Тэгэл орж ирээл нөгөө өөрийнхөө хийдэг юмнуудыг за иймэрхүү загвартай хийвэл яаж нээж ийн гэл ингээд ярилцаал. Тэгэл ээжсэн чинь орхоо гарсан. Орхоо гисэн гэсэн чинь ямар сони юм бэ? Юунд дээр таарад ямар гоё юм гэл. Тэгээ айгүй өндөр сэтгэлтэй явсан. Тэгээд би яваал нөгөө хүн болгонд чинь тус тусад нь урал нь өөр байх хэвээр. Тэгээд тэр эдийн дэлгэл бол бас нэлээд одоо тийм бодчиж хийсэн бас тэгэл за яах вэ? Гэхдээ цаг хугацаа маш тавчхан байсан. Тэр бол дандаа маш их гар ажиллагаатай тийм. Тэгээд дулаан шагалангийг ер нь сонгоё. Ер нь дулаан өнгө талтай байдаг гэд. Дулаан шагалангийг ер нь бол өөр өнгө сонгоё гэж ярьж байгаа. Дулаан шагалаа жээд ярьж байгаа тохирчихсан. За тэгэл тэр дийлэг хийгээд нөгөө өчгөл тэгэл би ахаад бас нөгөө урагш явцсан байхгүй юу? Нөгөө хүмүүс ч ингээд дуудаад идэг. Тэгээд урд бэжсэн чинь нөгөө ганаа над руу WeChat-аар ярьлаа. Тэгээд гисэн чинь чи ямар сони юм бэ те фэйсбүүкээр нэг юм болж байна. Энд ингээд те миний найзын уралсан дээлэн дээр хүн амтлагын Чингис хааны одон зүүж яхих найз нь хараа сууж байна да. Гэ надраа зургийг олж ин ямар гоё юм бэ гэж дотроо бодоол өнгөрсөн. Гэхдээ би ерөөсөө фэйсбүүк дээр зарлаагүй, хүнд ч хэлээгүй. Яаж ч би одоо болтол нэг фэйсбүүк дээр нэг хайхтар тавиад байдаггүй. Ер нь өөрийнхөө аюунуудыг. Ер нь л одоо юу гэдэг чинь дамаар хүмүүс ингээд одоо те ингээд таньдаг хүмүүс маань урлагийн хүмүүс энэ дандаа би энэсээ сонсоол ирээд үргэлжлүүлэл яваад байдаг. Мэдгүй би нэг тийм одоо гинт ингээ өөрийнхөө урлан үнэхээр өөрийнхөө сэтгэл таалагдсан тийм урламтай болох үедээ ч юм уу гарах ч юм уу мэдгүй. Яагаад ч би нэг зарлаад ахыг хүсээгүй. Би тийм ингээд тийм дараахан байхыг ер нь хүсдэг тий. Ерөөс тэгэж би ингэсэн шүү гэл нэг тийг чийлхээс санаа зовдөг гэх юм уу. Тэгэл байгаад. Тэгээд гэсэн чи ямар сони чи яагаад ингээд энийг хэлэхгүй зарлахгүй байгаа юм бэ? Тэгээ бараг жил гарны дараа саяхан би тэднийг нөгөө одоо ингээд жилийн өмнө нэг юм шагнал маяг авчлаа гэдэг. Тэр хальт нэг ингээд зургийг аваад байсан. Гэхдээ би тэр хэдийн нөгөө хувцыг өгөхдөө одоо нөгөө нэг студ давхалсан зураг мөргөө одоо хүртэл нөгөө студиэс очиж авч чадаагүй ингээд нөгөө авч чадахгүй тэгэл ажилдаа дарагдалнаа цаана гэж явсараа бол. Тэгээд би магадгүй одоо бас нэг телевиз мэлээсээр яриад л тэрийгэ дийлэх байсан байдаг гэж бодож шүү дээ. Тэрс нэг зарлааг байх ш нэрэ. Эхнэр нь тэрлэг хийж биеийн сайхан Монгол өмсгөлөөр аваач яахад нөхөр нь бас тулах төрийн гутал гэдэг шиг гутал хийгээд байгаа тий. Тий. Одоо хоёулаа Монгол сайхын өв соёл ч одоо биет өв шүү дээ. Хоёр л өөрөө биет өвс тээгчд байх нь. Тийм ээ. Гэрүүл сайхан гэрүүл байна. Тэгээд хоёулаа ингээ сайхан Монгол тэрлэг дийлээ хийгээд ийм хүмүүст сайхан Монгол өв соёлын явшиг юм бол ирдэг байх л та. Хийж байгаа юм чи өөр эргээ буянгаа дандаа дагуулждаг. Тий. Тэгээд сайхан Монгол одоо тэр яг л эсгий ширж гутлаа хийдэг сайхан хантай байд юм байна. Тэр талаас нь ярил гутлын нөхөр нь хийгээд тэрлэгийн эхнэр нь хийгээд. Тэгэхээр амуур одоо усны салон бол нэлийн цар хүрээгээд хэлсэн олон сайхан үйлчлүүлэгчтэй болохын эхлэл л дээ. Тэгээд хоёлоо тэгээд яг арга билэг шиг уучраад Монгол тэрлэг дийлэнгээ хийгээд ирэхээр ойлголцсон сайхан байдаг баг. Нүдэрээ биендээ хайртай гэж хэлээд л явдаг л баг л та. Ярихгүй ч гэсэн. Тэгдэг. Би ч бас урд нь бас тэг ганцаараа явж байгаад тэгээд одоо хантаа үнэхээр тийм ер нь одоо юу гэдэг чинь бидний тийм нэг юм юу хийдэм болоо бидний мэрэгжлийн хүмүүс тийм их өндөр шаардлага тавьдсан болов амар их тийм одоо өндөр шаардлага тавьдаг юм шиг. Мэрэгжлийнхэр одоо загвар зохион бүтээгч ойдолчд гэсэн үг үү? Тий одоо ер нь урлагийн хүмүүстэй одоо урлаачтай тийм хүмүүс тэр зураач морт хүмүүс нэг тийм нэг юм өрмөц өөрсдийн гэсэн тийм нэг юм ертөнцтэй байдаг шүү дээ. Тэнгүүд тэрийг одоо давж гарах хүн бас хэцүү байдаг гинэ. Маш их төвчийг шаарддаг гинэ. Тэгээд би яагаад одоо тэгэж бодсон гэхлээр би магадгүй хүмүүсийг бас хэтрийн шаардлага тавьснаас олж магадгүй өөрөөсөө тэгчээс одоо байсан баг. Одоо бол би тэгж боддоггүй. Тэгээд тэр хүн маань өөрөө бас ингээ тий гарын уртаа. Тэгэхээр цугмараар үнэхээр сайхан юм хийдэг. Тэнгүүд надад үнэхээр бас тэг би тэр чи адилхан сонирхол нэг болчихж штэ. Яг ингээд амар тийм бүтээх тэр үйл явцал үнэхээр ингээ гайхалтай хоёулаас үнэхээр гоё санаа нийлэг те. Энэ л тийм байх хэрэгтэй байсан юм шиг. Одоо л энэ болж ин доо гэж би бодсон. Тэгээд би тэр болохоор одоо ингээ хүмүүс зөндөө хэлдэг байхгүй. Та нар гутлаа ингээ хийгээч. Гутлыг үнэхээр нэг хийхгүй байгаадсан байхгүй. Тэгээд нодон цагаан сараас ахуулаад
ерөнхийдөө бол гутал руу орж эхэлсэн. Гэхдээ бас яг хүмүүсийг дуурайдахыг хүсээгүй. Одоо манайх болохоор яг эсхий бүр шимэл гутал хийдэг. За тэгээ таарн давуугаар бас одоо дээр гатамалтай гутал хийдэг гэсэн үг шүү дээ. Одоо бас ингээд нөгөө зүү орох ор хийчихсэн тийм гутлууд бас бэлтчихсэн байгаа. Тэгээ тэр маань ингээд бас өрмөц болох хэвээр. Яг бусдыг бас дуурайсан байх алуугүй. Би тэгж бусдыг дуурайж гарах үнэхээр тийм надад сонирхол байдаггүй. Би хичдэг те. Заавал өөрийнхөө ямар нэгэн юмыг шингээн л шиг боддог. Одоо зүү араас нөгөө дайлан хийсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэрэн шигэ. Тэгээд одоо миний хувьд болохоор хамгийн тэр чухал нь одоо би чи нас хэдтэй лээ те. Тэгэхээр ер нь ирээдүгөө бодож эхэлд юм байна. Одоо миний хойч үе те. Намайг уламжид одоо заалгаж авах. Одоо шав бэлтгэх нь надад хамгийн чухал юм байна тий. Одооноос би яг гарын шав бэлтэх тийм одоо чиглэл рүү орж байгаа гэсэн. Тэгээ саяхан нэг ид чидийн орон гэдэг нөгөө хүүхдийн тийм байгууллага байдаг штэ. Тий. Одоо Баян зүрх дүүргийн ид чидийн орон ундаа гэж захиралтай би уулзаад яг тэдний ингээд зорилго төлөвлөгөө үнэхээр надад таалагдсан. Ямар хөдөлмөрч ямар тийм одоо хүүхдүүдийн тэмцэг бүлгийн хүүхдүүд танддаг ямар мундаг байгууллага бай тий. Тэгээ би одоо тэдний хүмүүс ингээд надад санал тавиа тий. Тэднийхтэй чи ажиллах зүгээр юм байна гэд. Тэгээ би яг 10 жилийн хүүхдүүдтэй яг юунаас эхлэх вэ? Миний өөрийн мэргэжил болохоор эсгийн урдал сүний бэлэг дурсгал хийдэг гэсэн баггүй эхлэлгүүрт бараагаа нийлүүлдэг тий. Нөгөө баясгалангийн одоо зурагтай домб моб гэдэг дандаа тиймэрхүү юм хийдэг гэсэн баггүй. Миний мэргэжил чи ер нь тэр тал руу эхлэв байсан. Яг тэрийг эхлээд хүүхдүүдэд зааж эхлэнэ гэд ичидээ орныхантай яриад бүр ингээд хичээлээ тоолцсон байжсэн чинь корона болоод ингээд төр тассан байгаа. Тэгтээ цаг сайхан болох байх та. Өөдөө сайхан болно шүү дээ. Маргааш нар мандаа монголчууд сайхан, дэлгэр сайхан наадмаа хийгээл цагаан сараа хийгээл золгоод л ичээ хамтаа тий. Монгол сайхан өөрөө ч уурсан тэрлийг өмсчгөөд л ээж явахад хогдчихэл золгох тийм сайхан цаг ирнэ шүү дээ. А тэгээд өөрөө ч гиснэр сайхан шавтай болъё гэж байгаа юм. Тий. За одоо магадгүй манай өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж байгаа. Яг одоо энэ дугаарыг үзэж байгаа хүмүүстэй үнэхээр тэрлэг дээл үндэсний хувцас хий гэж байгаа охтууд залуучууд ч магадгүй өөртөө ч одоо холбогдоод шавчин болъё гэхэд бол одоо хаалтгүй юм байна гэж ойлголоо. Байхгүй тий. Гол нь одоо тэр сонирхолтой байх хэвээр. Яг ингээ хүн сонирхсан юмдаа шал өөр ханддаг байхгүй юу? Ерөнхийдөө бол одоо юу гэдэг чинь нэг хүн өөрийнхөө нэг авиасыг ер нь л багаас ингээд ерөнхийдөө бол мэддэг гэж би боддоо шүү дээ. Би ч гэсэн манай ээж чинь аягүй тийм уран хүн тий. Миний дэргэд намайг өссөн цагаас л дээл оёо сууж идэг байсан. Өглөө босгол дээл оёо сууж идэг тий. Маш их хүмүүс захиалга өгдөг учраас тэгээд манай өвөө ч аягүй тийм уран дархан хүн байсан байхгүй. Тэгээ өвөөгийн ээж нь бас одоо бүр сэлбэр хийдэг. 90 эдтэй байхдаа сэлбэр хийдэг байсан. Саранхүү хөгшин байсан байна. Уранга аймгийн Батүлзээ суманд. Одоо тэр суманд очих юм бол айлын бараг бурхан дахил болгон дээр тэр эмээгийн мас сэлсэн морь байдаг юм байна. Мотор сэлсэн морь. Тэр үед 15 төгрөгөөр зардаг байсан гэж байгаа. Одоо би ингэж боддог байхгүй. Нэрээ бас боломж олдвол би тэрийг нэг яваад тий бүгдэрийн зургийг аваад нэг тэр нэг юм жижигхэн тийм төвөг бүтээх юмсан гэж аягүйх боддог. Тэгтээ амжихгүй л юм л да. Тэр ийм сагууд бас төрсөн хүн байх нь байна шүү дээ. Тэр удам өгсөний бүхэл тэр одоо шижир алчиг тэр одоо өгөгдөл авьяас нь өөр төр чи илүү их хэрчээд тесэрч гарах гайдал одоо. Тийм манайханд бол тийм авьяастай хүмүүс бол байгаа тий. Одоо манай ээжийн дүүгийнх нь хүүхэд одоо нэг Монголд одоо ингээл Монгол шилтгэн бэлтгэний аюу юм гой нөгөө нэг энэ сэлбэртэй энэ гой гэрүүдэд гэхдээ одоо апогийн тэр гэр байна тий. Аюу нөгөө шилэн юм бат. Тэрний загвар дизайныг гаргадаг тий. Одоо компьютер графикийн зураг гаргадаг алтан багна гэдэг залуу байгаа. Тэр бол маш бас авьяастай өөр ингээд бас сэлбэр хийдэг тийм залуу байгаа. Тэрлэг ойдог уран дархан бүсгүүчүүд их орой онтож их тусдаг тий. Ер нь их оройтож унтдаг. Тий ер нь бол тийм байсан. Тийм би чинь тэр юм ойж дуусах гал гэдэг байх л да хамаг зүрх сэтгэлээ зарцуужаад л. Өөрөө ч гэсэн ээжигээ дуурайд одоо ингээд багтаал тэрлэг уралж яхах нь хараал өссөн байна. Тэр болгонд ээж чинь өөр чинь энэ ингэдэг оёо шүү гэж хэлэхгүй ч гэсэн давхар энэ тэрлэг дээр урлахын оёхын гайхамшиг эрдмийг бас зааж исэн байна л да. Нүдэрээ өөрөө сурж исэн байна. Тий. Тэр зүү татж байгаа чимээгээр чигчээ өөрөө суралцж исэн байна тийм ээ. Тий. Одоо ээжээр их бахархдаг. Ээжтэй өөрөө тэрлэг хийж өгсөн уран хүнд тэрлэг хийж одоо яа гэм бол доологдсон юм лөө. Тийм тэр ээжийн тэр одоо ур хийц те одоо юу гэдэг чинь манай ээж бас тийм өнгөний одоо мэдрэмж айгүй өндөртэй. Одоо ингээ миний одоо би чи ингээл нөгөө урландаа маш их тийм өөцс ингээ гаргаж байгаа штэ. Тэр өөцийг заримдаа авах тохиолдолд бихлээд авдаг гэж асуулт авах болчихсон ингээд бүр ингээд заримдаа ингээл за төг гэл ингээл хай штэ. Манай ээж аваа явчихдаг. Хөө нөгөөдгөөс чи ямар гоё юм хийцэн байдаг гэж бодож байна. Тэгээд би ээжийг бүр манай ээж илүү уран бааз дээ. Миний зөвхөн өөцнөөс тэр урлал гаргаж манай ээж зардаг. Жижигхэн сүнээр бойтог мойтогоос хийгээгүй юм байхгүй. Тэгээл ингээл суудлын бүрээс мөрөөс те
жижигэн марк зах хүүхдүүдийн хувцсыг гаргацсан л байдаг. Би тэрийг ингээд төвгөө хайцсан байгаа штэ. Тэгэхээр чин тэрнээс манай ээж хийсэн байдаг байхгүй. Тэгэхээр чин тэр хүн маш тийм тэгэл ингээд жижигэн одоо давны ин гэж ярьдаа штэ. Тэр ингээд хайчлаа хайчингоо тэрийг шүлжээж хэрдгээ эмчсэн байх жишээ. Маш бүх болно штэ. Одоо манай ээж чин ширмэш ярьдаг хийгээд эхлэлгүүрт тавьж сардаг ш. Ээжээсээ сурах юм их байдаг уу? Байлгүй яах вэ? Тэгэл яг одоо би штэ их сургууль ингээд сурж байхдаа бид нар шиг нэг юу яадаг. Манай их сургууль гэхдээ үнэхээр тийм гайхалтай бидэрт маш их зүйлийг өгчээсэн те. Өрхөнгай аймгийн хар орноос өмнө гэдэг чинь Эрдэнэ цог төшгөлж бид нар одоо те тэр урлаг соёлыг судалж ирсэн. Тэр үнэхээр гоё хатгамал дээр үеийн тэр одоо нэг төгс төгөлдөр болж исэн хатгамал те тэр зээх наамд мал би бүгдийг судалж ирсэн. Бид нар бүгд бас бурхан бүгдийг хийжсэн. Бүр сэлбэр хүртэл хийжсэн. Одоо чоо мэдваа те одоо нэг түүхэн нав дотор норов докторч гэдэг юм уу тийм маш том хүмүүс очиж багшилдаг байсан. Тэгээ тэр хүмүүсээс авсан зүйл маш их байгаа те. Тэгээд тэгж яаж ах тэр Эрдэнэцүү дээр ингээд түшгэлээ бид нар тэр болгоныг аюу сайхан юмдаг сурсан байгаа шүү дээ. Тэгээд курс ажилд бичсэн шүү дээ. Курс ажилд бичсэн чинь би нэг ягдаг байхгүй юу. Ээж надад нэг юм цаалбар хатгамал гэж ярьдаг шүү дээ. Одоо нэг тэрийг одоо юуны мал тарьдаг зүв шүү дээ. Тэрийг цоолж жагаад тий дундуур нуцаа гаргаад ингээд бүр ингээд цоолоод. Наанаас нь ингээд хээгээ одоо энэ өнгөн дээр тавьж ойлоо гэхэд энэ цаа талд нь тэр одоо хийн гарна гэсэн үг. Яг одоо нэг үүдэн хоорны хийшиг тавгар тийм юм. Тэрийг ээж надад зааж өгөхгүй юу. Тэнгүүд би тэрийг ашиглаад ягаан хөхтэй тийм дайланбан дээр хүүхдийн хантааз оёод тэгээ гол дээр нэгээ хийм хээтэй. Тэгээ очиод нөгөөтийгөө мэдээж нөгөө курсын ажил юм чинь одоо ингээл тэгээ түүхээс нь ингээл бүх юма бичиж судалгаагаа бичнэ. Тэгээ бичиж байгаа би ээжээсээ тэгдэг байхгүй. Ээж одоо энэ дээр би нэг юм гоё нэг тийм үг хэрэглэмээр нэ тий. Уран хүмүүс зориулсан тийм ямар нэгэн үг тийм гоё зүрд зүг мөг байд юм уу ээж. Би энэ дээр нэг юм бичтмээр байна гэдгсэн чинь манай ээж торгыг ойлуулж дайлан бийг инээлгэнэ гэж нэг үг байд юм да. Нэр тэр яг л миний тэр хийжсэн бүтээлээс. Тэр зүгээр дайланбан дааваа тий. Дайланбан даав хүмүүс нэг таахгүй шүү. Дээлэн дотор хийдэг байхгүй. Эсвэл хөлний оролт хийдэг ч юм уу тий. Тэгээ тэрэн дээр хээ хатгаад тэр хатгамалтай хантааз. Тэгээ тэр үг надад амар гоё санагддаг. Тэгээ одоо би болохоор манай тэр Amor Fashion компани маань одоо юу вэ? Уран торгыг уйлуулж дайлан бийг инээлгэн тийм үү? Одоо яг энэ дээр бичсэн байгаа. Тэгээ би энийг бас өнөөдөр энэ хавцсандаа яхих шингээхээ хүссэн шүү. Торг уйлд юм уу? Торг уйл шүү. Уйлтал нь одоо хийн л гэсэн үг байхгүй юу? Тэгээ дайлан бийг инээл дайлан яахтгүй тийм одоо юу гэдэг чинь нэг тийм одоо дайлан бийг тоохгүй нэг тийм юм жоохон нэг юм зинда доогор тийм материал байл шүү. Тэрийг үнэхээр инээл гэж бодно. Одоо би гэдэг чинь тааран дээр ингээд зурхлаар энэ үнэхээр тийм торх шиг гоё харагддаг хэвээр гэж би боддог. Тэнгүүд илүү их ингээд харахад их бодтой юм тий. Тааран дээр өөр байгаад шал өөр тийм их гоё шингээд дээ штэ. Нүд хүртэл шингээж очиод байна штэ. Монголчууд ярьдаг шүү дээ тий. Эмэгтэй хүний ерөөхдөө өнгөн цэвэр үрдэн инрэлтэй үргэлжид цэмцгэр уйланд орно гэж ярьдаг. Өөр чин бүгд нь л байх шиг байна да. Тийм байдлаа. Нөхөр чи ер нь байнга л хэлдэг үү? Миний анч сайхан шүү. Сайхан уран гартай шиг байл. Тэгэл яах вэ? Би эндээ тэгэл уран мөгөл. Манай хүн бас аюу тийм одоо гарын дүүтэй. Одоо сураар маш гоё юм хийдэг. Сур хэлдэг. Яг тэр бол Монгол ирэх хүний жинхэнэ сүнж чанар. Тэгээд тэдний удмынхан Монгол гутал хийдэг. Тэгэхээр чин тэр хүн үнэхээр өөрт нь ойрхон маш одоо надтай ойрхон гэсэн үг шүү. Хоёрын заяа зам нэгдэл нэг цэг дээр очихдоо энэ Монгол үндэсний тэрлэг хувцал юм байна шүү дээ. Урлагийн ухаан л юм байна тийм ээ. Ер нь бол зүгээр л би нэг хараад одоо тийм дурлсан гэх үү те. Тэгээд яг тийм хийдгийг нь бол үнэхээр мэдээгүй. Тэгээд яг мэдээж нөгөө танилцаад ирэнгүүт тэр маань одоо илүү их холбож гинөө те. Ягтрал уурч. Дурлцсан хүндээ тэрлэг хийх хэрэгтэй. Энэ дэлхийн хамгийн сайхан аз жаргал гэдэг үү? Тэглгүй яах вэ? Аль болох нэг гоё ойлгохыг амар хүсдэг тий. Заавал ижлсээл ингээл тийм байхыг хүсдэг. Тэгээд урлан тийм зүгээр байшин дотор хийхийг хүсдэггүй. Би юу гэрт байхыг хүсдэг. Сайхан Монгол гэртээ. Монгол гэр дотор би урлангаа хийл гэж бодоод байна. Одоо хайтан зуунаас бараг болох байхаа. Өв соёл өнөө үед яг бид нар аваа явж байна. Дараагийн үед хэдэн зууны дараа ч байх л та. Яг одоо өөрөө өв соёлоо тээж явж байна. Энэ цаг үед хүн басныхоо Монгол хүн басныхаа гавьяаг бол тийм ээ өөрөө бол ингээд үргэлжлүүлээд ямар ч Монгол хүн байхынхаа үүргийг бол хийгээд дараа үедээ цуг амьдарж байгаа энэ үеийнхэн бас өөрийнхөө уралсан тэрлэг дээр гоёод чи Монгол хүн шүү гэдгийг өмсөн тэрлэгээр нөөртөн тархинд нь ойлгуулж байгаа их том ажил үйл хийж байгаа их мундаг. Тэр үнэтэй сайхан бүсгүй байна л да. Үүрэг гэж боддог шүү дээ. Одоо миний одоо тийм юу гэдэг мэрэгжил тий
одоо хобби. Тэгэл одоо амьдрах одоо энэ юу гэдэг орчим тий мөнгө цаасч гэдэг юм уу. Энэ болгон яг миний мэрэгчлэлтэй холбоотой. Би ерөөсөө одоо хүн чинь нэг тэгдэг штэ. За би ийм мэрэгчлэлтэй тий ийм ажил хийж яад ийм хоббитэй шал өөр хоббитэй гэдэг тий. Миний бол тийм биш бүх юм нэг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй бас зарим хүмүүс тийм сонирн байж магадгүй юм л да. Өсний даруулга эмиг эсэмжүүр гэдэг бүгдийнх нь бас юуг нь гаргаж байна уу? Загвар гаргаж байна уу? Тийм шүү дээ бас. Тэгээ би энийг аяг зөвх дуртай. Энийг чи нэг одоо нэгдүгээр дэлгүүр яаж штэ. Хүсийн нэгдүгээр дэлгүүрийн тийм нэг Төмөн Эрдэнэс гэдэг нэг юуны дэлгүүр байдаг штэ. Мөнгө идлээ. Тэдний дэлгүүрт би эхлээд нэг цагаан сарын өмнөхөн захиалга өгөхгүй юу? Би ингээд хонгон цэцэг гэж байдаг штэ дээр хонгон цэцэг чи ингээд навчин ингээд айгүй доороо иргэцсэн ингээд 5 дил би ингээд доороо унцсан помбор тэр доороос нь унжиргыг унжуулад би эмэг хэлгмээр байна гэхгүй юу. За гэсэн. Тэгээд гисэн чинь яг нэг одоо юунд Мишель Экспортер үсгтэй бодлоо алдаг штэ. Тэрэн дээр эмэг гэж маань аваад ирсэн гэл амар дуудлал очиод үтсэн чинь херплапын юу шиг юм 3 юм гавтгай навчны үзүүрт 3 ингээ гинжин гэхдээ ийм юутай шал өөр гинж тэгээ тийм хийцэн байхгүй. Тэгээ миний төсөөлж исэн юм биш. Тэнгүүд нь би ингээ жоохон уурлахгүй юу. Яаж аам би яагаад ийм шал өөр юм хийж аам ба гэдгсэн чинь зарж исэн юм хэтэн тэгсэн чинь юу яриад байгаа гоё л болсон байгаа зү. Энд чинь сая шидлэг бүтээгдэхүүний шагнал авчлаа гэдэг л. Яагаад те миний хэлсэн санааг тэгээд ингээд хийчингүүтээ энд ингэж байгаа юм бэ гэж хэлсэн чинь нөгөө гинт цэрцээгээ те их чи уушлаарай. Тэгвэл одоо яаж хийх вэ? Одоо ингээд цагаан сард үнэхээр 2-3 хоног дутуу байна. Одоо ингээд эн чи өөр болчлоо штэ. Одоо яах вэ гэдэхгүй юу. Тэгээд би лангуур нь хараад ингээд зогсож ирснийгээ эрэхтэй нөгөө дээлээ мөнгөнд авч. Энэ тэр ихгүй юу. Тэгсэн чинь эрэхтэй дээлээ ингээд мөнгөнд авч тэр дотор байхлаар нь би энэ доотлихын зоосыг авч хээл дотроос нь энийг унжуулчих та гэлтгсэн. Тэгсэн нэр болно шүү. Тэгээд дарханаа дуудаад дархандаа хэлсэн чи дарханаа болж ийн гэсэн. Тэгэл би яг нэг цагаан сарын урд ороо яг битүүний өдөр штэ. Тэгсэн чинь эмэг минь гарсан бол яасан бол ингээл одоо би тэг колон анги заагаад энэ урдан ямар урт унжуулж зүүх дуртай. Тэгсэн чинь гинжтэй тийм урт байх хэвээр мөстэй гэл ингээл бодол. Тэгээд тэгсэн чинь колон нь үнэхээр гарч амцсангүй эмэг нь гарчээ гэд аваад ирсэн. Тэгэл ингээл зүүсэн чи ингээл унжаал ингээл тэгэл би нэг шал чавхаагаа бол ингэсэн чи ингээд орж ирээд ахгүй. Гэхдээ надад эмэг шин төвхтэй биш вэ нөөгөө надад гоё байна гэд. Чи нэг салхинд хийж мэсэл ингээл. Тэгээ нэг хүмүүс зөөтэй эмэгийг бол илүү тийм урт байдаг байхгүй нэлээ урт. Тэгээд би энэ загварыг гаргасан. Тэгээд манай найзууд ингээ харсан хүн болгоо энийг захиалж хийлээдэг. Тэгэл би одоо тэр Төмөн Эрдэнэст бол айхтар нэг хийлгээ өгдөө. Төмөн Эрдэнэсийн гэсэн чинь энэ чиний загвар юм чинь чиний загварыг бид нар 1-2 жилдээ хийхгүй гэсэн нэр 2 жил хийгээгүй. Нодон жилийн юун дээр одоо Мишель Экспортер өсгөл баталтай дээр яг хийгээ гараад ирсэн байл. Одоо би тэр бол хангалттай 2 жил хийчихсэн гэдэг шиг. Ганцаараа би ийм одоо загвартай эмэг зүсэн юм чинь бодол гэж боддог шүү дээ. Тэгээ би тэр өмчлөгийг хүсээгүй. Тэднийхэн ч өөртөө би тэднийхнээс зүгээр л ингэ санаа аваад ингэ хийцэн болохоос. Гэтэ энэ тийм өрөмц харагддаг юм байгаа зү. Тэгээ бас яг энээсээ ингээл улбаалал би нэг мөнгө идэл ингээ загвар гаргахыг хүсээд. Одоо энэ совдон даруулга ингээл хүмүүс даруулга гэж хавтгай нэг юмнууд идэв штэ. Тэгээд дундаа цагаан юм совдтай тийм. Тэгээ би өөр Монгол байж агаад нэг өөр Монгол дархан эмэгтэйдээ танилцаад тэнгүүтээ би совдон даруулгыг ингээ мөнгөн ийм даруулгыг би шат өөрөөр хийлгэмээр байна. Миний үсээ ингээ ороосон байлгамаар байна гэд. Тэгээд яг энэ загварыг би хийлгэжсэн өөртөө. Ингээ үсээ 2 салаа шүлжингүүтээ ингээ зүхнэ штэ үсээ ингээ ороо боочдөг. Энэ л үнэхэр гоё. Энэнийг бол би одоос нэг мөнгөнд арахчуудад хийлээдэг. Энийг ингээ бас хийлгэх тийм цаанал тавьсан байгаа. Тэгээ хэрэг тэгвэл бас айгуу гоё болно гэж боддог штэ. Буугыг шүтдэг үү? Бууг. Бууг. Шүтэн штэ. Марл бууг гэдгээрээ тий эмхтэй. Бас нэлээд чухал гэдэг чинь сая өөрөө монголчууд нар сар галаа эрхэмлэндээ эдэлдэг шүү дээ тийм ээ. Тэгээс буугын иврийг бас оруулсан байсан. Энэ бэлгэлийн халаар маш төвчг байвал бас живд өөрийн чинь ярилт одоо би тэр яриа бол нэлээд төгсгдэж шүү дээ. Нэвтрүүлгийн цаг бол дуусчих шиг байна л да. Тийм марл бууг гэж үздэг шүү дээ. Гэхдээ энийг болохоор хүмүүс ингэдэг шүү дээ. Энэ сар тий энэ нар энийг гал гэж үздэг. Тэгээ сүүлийн үед болохоор судлаач нар шүү дээ энийг гал биш юм аа. Гал бол угаасаа нар. Нар чи угаасаа халуун цөм учраас энэ
гал угаасаа энд нар нь өөр гал. Тэнгүүт энийг яагаад ингэж төрсөн бэ? Ингээд нар зүү эргэлттэй байна те. Энийг нэг ус ингээд дээрээс тусахтаа нар зүү эргэлттэй ингээд тусдаг. Энэ тусал ямар нэгэн шингэн зүйл гэж үтсэн байна. Яг нөгөө зан азрын тэр нөгөө нэг соён бүсгний дээдлэлт ингээд зурцсан байгаа нь энэ хөх туяатай байдаг юм байна. Цав цагаан биш те. Улаан биш, хөх туяатай. Тэгсэн чинь чөтгөрийн гал хөх туяатай байдаг гэд ингээд хоорондоо эрдэмтэд маргаж байна. Тэгээд тэгсэн чинь энийг эхийн сүү юм байна. Тэ? Ер нь их байхгүй бол ямар ч одоо байгаль дэлхийн хүн амьтан тий байхгүй шүү дээ. Тэнгүүд энэ ерөөсө сар энэ хүүтэн юг илэрхийлэн тий энэ болохоор нар за тэгээд энэ болохоор эхийн сүү юм байна гэж тайлсан. Тэр надад үнэхээр таалагдсан. Би тэгээ энийг ерөөсө хизэж хүмүүстэй гал гэж хэлдэггүй. Гал гэж хэлэнгүүт би эхийн сүү гэж тайлбарлаждаг. Тэнгүүд нэрээ эхийн сүү нэрээ тийм байхаа л гэж би бодож би энэ юг гаргасан байхгүй. Тэгээд энэ дайланг болохоор би ингэж хийчээд тэгээд энэ болохоор миний өөрийн одоо шинэ гаргасан одоо бүтээл гэдэг юм уу тий шинэ санаа. Тэгээд ингээд одоо энэ бүтээл болцсон байгаа нь л дээ. Энэ хэн нэгэн тал зориулагдсан энэ дайлан одоо эзэнгүү зүгээр хийцэн гэсэн үг тий. Хэн нэгэн зориулагдсан. Одоо заавал нэг хүн зориулагдсан байх хэрэгтэй шүү дээ дайлан. Тэнгүүд одоо юу гэдэг чинь хөөргийн хүмүүс гэдэг шүү дээ. Одоо үе уламжлал хадгална гэдэг шүү дээ. Гэхдээ бол яг хөө тэр шарын шишний улбаагаар болохоор юу Монгол ирчүүдэд нөгөө хүйтэн чөлөө хатгуулсан тий ганс одоо энэ юу хөөрг тий хөөрг гэдэг. Гэхдээ хөөрг нэгэнтэй л одоо соёлын урсгалд ороод ирч гэсэн учраас хөөргний дайлан одоо хөөргийг үе удамд ингээд дамждаг штэ. Тэнгүүд тэр хөөргийг хадгалж байгаа энэ дайл яагаад бас үе удамд дамжиж болохгүй гэж. Тэгээ энэ дээр ер нь бол хүмүүс зүгээр бэлэгдэл одоо тэгэл нөгөө морь зор хээ уулз муулз хийсэн байдаг штэ. Тэгээ тэр 90 мяраа ингээд хийцэн байгаа надад тийм хятад шаазан шиг санагдав. Ерөөс таалагддаг. Би хизээч тийм юг бол байхгүй. Тэнгүүтээ би өөрөө ийм санаа гаргаад тий тааран даавн дээр яг ингээд зүгээр олсон ийм утсаар хийсэн байгаа. Энэ яг эртний олдуу шиг харагдах хэвээр миний дайлан. Дайлан маань. Өөр дамжиж ирсэн юм шиг ингээд харагдахаар тийм өнгө тоонон тийм байгаа. Би нэг манай нэг найз надад одоо дайлан захиалахгүй юу? Бээжин гэд залд байдаг. За тэр бээжин надад ингэсэн байхгүй. За манай ингээ охин тий үнэхээр тийм юу юм байна. Уран юм байна. Одоо би чамаар нэг тийм гой өрмөц одоо хинт ч байхгүй тийм гой дайлан хэлэгмээр гэхгүй. Тэгэхээр би за гэд. Тэгээ би ботсон. Тэр хүний жил одоо тий орд тэгэл мэрэгжил одоо хүүхэд чухад бүх юм тий одоо ажил мэрэгжил бүх юм би энэ дайланч шингээе гэсэн чи хүү тийм үү ямар сони тийм бас байж болох уу гэдэг болно. Тэгээд тэр дайлан дээр болохоор би тэр залуу лууж илтэй тий лууг илэрхийлсэн. Тэгээд тэр залуу болохоор нөгөө юутай газар тариалангийн компанитай мэрэгжил нь өөрөө тийм газар тариаламж. Тэнгүүт 10 төгрөг оруулсан. Тэгээд өөрөө усны мэрэгжилтэй. Усны одоо гидр технологич гэдэг чинь тийм. Тэнгүүт чанам нь оруулсан. За тэгээд нөгөө лууг нь оруулсан байгаа тий. Тэгээд энэ талд нь болохоор арт талд нь болохоор энэ нөгөө юу. Энэ нь болохоор нөгөө өөрөө өхөр ин орд. Тэнгүүт энэ бууга өхөр болгоод өхрийн ивэр. Тэнгүүт өөрөө над руу уцтай хэлэхгүй юу. Би нар сар од гэсэн 3 үг орсон тийм 3 охинтой. 3 охиныг батаач болох уу гэхгүй юу. Тэнгүүт нь нэрээ сар нар энэ чинь одтой. Тэгээд тэр ерөөсөө л тэр хүнд л зориулагдсан тайлан байгаа зү. Тийм байна. Тэгж л урлах хэрэгтэй гэж би бодож. Түүнээс магадгүй нэг өөр нэг хямрын морь ч юм уу тийм байж болно. Тэр хаасаагүй л байдаг. Тэгэхгүй өөрмөц дайлан тэр урлуулахыг хүссэн. Одоо энэ ихт чинь тийм уяач хүн тий морь малтай тийм ингээд дөрөн бэрх шагаан байна. Морин байна. Тэгээ морины босоо цагаан хэмэр мөнх өдөөгөө бай гэсэн үгийг бичсэн. Тэгээд нар сард нөгөө сүүгээ илэрхийлсэн тайлан байна. За баярлалаа. Тэгээд өөртөө ч ярилцахад их сайхан байлаа. Чи Монгол хүн шүү гэж хэлээд байгаа юм шиг их сайхан ярилцлага боллоо. Өөрийн чинь торгыг уйлуулж дайланбиг нийлгэсэн тэр сайхан Монгол тэрлэгдээл үеийн үеж дандаа Монгол төмний дандаа гоёлно угаасаа. Тэрийг өмсөн Монгол хүн болгоны дандаа галан дэшээ бодарсан хэмрэн дэсээ өгсөн тийм сайхан өмсгөл тэрлэгийг бас урлаж явах ерөөлөг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Өнөөдрийн сайхан урилгын минь одоо хүндэтгээд цагаан сүгээ бас тархинаас бас инээсэн бас гаргаж тийм ээ хүн үрэн өсгөж хүмүүн болгодог шиг сайхан өөрхөн уралсан тэрлэгээр бусдад сайхан дандаа буян заяа бэлгэлж яадаг. Энэ сайхан бүсгээ өнөөдрийн хүндэтлийн амир заларсан маш баяртай байна. Тэгээд өөрөө ч амьдрал аз жаргалыг хүсье. Ийм сайхан хоёр талаасаа удам огсаан тэнгэрээс тамхтай юм шиг бурхнаас зориулж дэлхийр тэрэндээ Монгол руу гарсан юм шиг ийм сайхан уран дархан удамтай хоёр сайхан танай гэр бүлд аз жаргалыг хүсээд өнөөдрийн нэвтрүүлгээ жаргаж байна. Баярлалаа. Танай нэвтрүүлэгч маш их баярлалаа. За тэгээд энэ нэвтрүүлэгт одоо хийсэн нөгөө дамжуулж өгсөн баа штэ.
Тэр хүнд маш их баярлж байна. Тэгээд би яагаад ч ингэ бодонгуудаа тэгсэн байхгүй. Би тэр одоо тэг нэвтрүүлэгт орохдоо би ингээд маш тийм өөрийнхөө уралсан дээдлийг өмсөх хэвээр. Би зориулаад дээл хийгээд яасан тэнгуүтээ бас өөрт чинь бас хувцас бэлдсэн байгаа. За баярлалаа гэж өссөн шүү. Энэ манай нэвтрүүлэг зөрөж нэр энэ төрлийг дээл өмсгөлөө нэг өдрийн дотор уралсан гэдэг ба тий. Энэ болохоор бас манай нөхрийн уралсан гутлаа тааран гутал. Яг миний төрс өдөр зориулж хийсэн байгаа. Энд чинь бас шагаатай байгаа зү. Норин дэше алцсан. Тэгэд та хоёрын өмсгөл төрлөг дээлийг ингээ харахаар нэр өнгө нь ялч үтэй нэг өмнөх үе түүхээр аялаад байгаа юм шиг тиймэрхүү сэтгэл төрүүлэхээс тийм өнгөний гоё нийцэл бэлэгдэл харагдаад байна. Өнөр мунд юм сайхан гэрүүл байна. Баярлалаа. Та хоёрын өөр удамч гэсэн сайхан Монгол цагаанс өөргөлсөн сайхан өөрөд мөн угаасаа дэлгэрч дэрж явах байх. Баярлалаа. Тэр бол батар шиг.